өөр байр суурьтай байна. Засгийн газар хямрал хүндрэлийг буруу тооцоолсон, тооцоос судалгаагүйгээр төсөв боловсруулан батлууллаа гэж үтсэн байна. За засгийн газар зарлагаа танахтай хавтгаарулсан танилтыг хийсэн гэж буруутглаа. За үүгээр бол эрүүл мэнд боловсролын гэрч зэрэг онцгой салбарууд эх хонд хүндрэлтэй нөхцөл байдалд ажиллах шаардлагатай болж байна. Жил бүр л төсөнд танагддаг тус салбарууд эх жил баггүй зовлон үсгэн төсвөр харагдаж байна. Урлаг нэмэгдүүлэх боломжгүй зардал тансан ийм төсөв болсон байгаа ш. Тохиолвол бүх салбарын төсвийг, урсгал төсвийг 1% бууруулна гэж ийм хатуу залт орсон зүгээр. Энэ бол нийлээ хүндрэлтэй. Ялангуяа боловсролын салбар, эрүүл мэндийн салбарт бол хүнд тусах бах. А миний хувьд бол зүгээр ер нь тодорхой салбаруудыг бол жишээлбэл ингээд дэд үтсийн яам 4-5 болцсон гэдэг ч юм уу. Тэгэл нэг дэд цайдын оронтой энэ гэдэг штеп. Гэх мэтийн ийм зүгээр тухайлсан зардал дээр нь танилт хийх байсан болов уу гэж би зүгээр миний хувь гишүүний байр суурь тийм биз. Тэрээс хавтгаарулсан энэ танилт энэ төр бол бас зарим салбарууд бол хүн цохол болох бах. За бүтцийн өөрчлөлтийг явуулж төрийн данхар байдлаас салах хэвээр байсан. За хасаж таны гэвэл гарц бэлэхнэ харагдаж байлаа гэж гишүүд шүүмжилсэн юм. А орлог тал дээр өшөө боломжууд бол байсан болов уу гэж би зүгээр бодож байна. Яг гэвэл бид нар ингээд кокс нүрсний үнэ өнөөдөр дэлхийн зах зээл дээр 100 холд авцсан багт өнөөдөр бид нар одоо 30-40 хөхнөр гаргал байж шүү дээ. Танагдсан хэмжээгээрээ хэрэгтэй өрөнгө оруулалт руугаа зарцуулах боломжийг бий болгох ийм зүйл байгаа. Тийм учраас төрийн албаа эргэж харах хэрэгтэй. Дээр нь нийгмийн даатгалын тогтолцоогоо төрөөс хамааралгүй болгож бий даалгаад гаргачих хэрэгтэй. Халамжийн одоо бодлого бас эргэж харах хэрэгтэй. Сонгуулиас сонгуулийн хооронд бид зөвхөн халамжаар л улс төр хийгээд байгаа юм болоод энэ нийгэмд зөвхөн халамж хэрэгтэй тэр хэсэгтээ тогтвортойгоор хуулиар өгдөг юм аа л өгдөг байх нь зүйтэй юм аа. За нэг талдаа хассан болж харагдавч нөгөө талдаа нэмсэн зүйлс төсөвт олон байгааг нь. За тухайлбал зарим цалингууд багтаж байна. За эмч багш нарын цалинг нэмэх ёстой гэж амтаа болгон хэлэх авч 2-3 сая төгрөгийн цалинтай үндсэн хуулийн цэцгийн гишүүдийн цалинг нэмэгдүүлэх төсөв батлаатхав. Түлээд одоо энэ прокуроруудын цалин, үндсүүлийн цэцгийн гишүүдийн цалин нэмсэн. Энэ үндсүүлэнд манайч бол сууж байгаа цэцгийнх нь манайч нарын цэцгийнх нь гишүүдийн цалин нөгөө шүүхчийнх нь цалин, прокурорын цалин гас бага байж болохгүй гэсэн ийм логикоор л нэмж байгаа бололтой би бодчих. Олох орлого өрөөс танах зарлага төрийн албан хаагчдаас хайсан төсөв батлагдлаа гэж товчхондоо дүгнэлээ. За хамгийн гол нь энэ удаагийн төсөв эдийн засгийн хямрал хүндрэлд хариу үзүүлсэн ойлгомжтой байдлыг хөрөнгө оруулагч нарт бий болгосон төсөв бол чадсангүй гэж дүгнэлээ. За мөнгөний их үүсвэр хизээ хаанаас ирэх нь тодорхойгүй бүтээн байгуулалтын ажлуудын сураг алдарсан төсөв болжээ.